Улсын хурлын дараа эрхэм хөшөөдөө Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6 сарын 2-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан тушаалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2023 оны 6 сарын 22-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн болно. Төсвийн байнгын хороо 2023 оны 7 сарын 6-ны өдрийн хуралдаанаараа дээр хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэг явуулах үед Улсын хурлын гишүүн өнөр болор хуулийн төсөл нь Монгол Улсын үндсэн хууль болон бусад хууль тогтоомжид нийцэж байгаа эсэх талаар Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 38-р зүйл заасны дагуу Улсын хурлын тамгын газраар эрх зүйн дүрмт гаргуулах нь зүйтэй гэсэн санал гаргасныг байнгын хорооны гишүүдийн олго дэмжсэн бөгөөд эрх зүйн дүгнэлтийг 2023 оны 7 сарын 5-ны өдөр байнгын хороонд ирүүлсэн. Уг дүгнэлтэнд аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь Монгол Улсын үндсэн хууль, бусад хууль тогтоомжид нийцсэн бөгөөд хуулийн төсөл нь батлагдсанаар хэрэгжих бүрэн боломжтой гэж дүгнсэн байх тул байнгын орооны хуралдааны ар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Ж. Батжаргал, Д. Өнөр Уралдар, Ж. Батсуурнаар санд хэлсэн болно. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн тул эцсийн хувилбарын төсөл нь эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцсэн шийдвэрлэж ирэхэд та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.